Ул тимагин философ. Нигим хин гишүн бүрт өсөх ижил тэгш боломжийг олгох юм. Энэ санааг өдөртөмж болгон бид нийгэмлэгт ихсэх хамгийн баг босох бүхий хөрөг чадварын шин дефью санг үүсгэсэн. Одоо хэрэглэгчдийн хувьд хоёр сан боломжтой. VIP сан буюу улаан сан. Түүнд хэрэглэхийн тулд хэдэн мянган еврогийн үнэтэй лиценз хэрэгтэй. Нийгэмлэгийн буюу ногоон сан. Мөнгө олж эхлэхийн тулд 110 еврогийн үнэтэй багц байхад л хангалттай. Ногоон сан. Нөөц нь хязгаарлагдмал хүмүүсийн хувьд ультимата бизнесээ эхлүүлэх төгс арга. Харин хангалттай нөөцтэй түүнийг хурдан үржүүлэхийг хүсч буй хүмүүсийн хувьд замлаа VIP сангаас шууд эхлүүлсэн дээр. Тэгвэл нийгэмлэгийн сан хэрхэн ажилладаг вэ? Эхний алхам. Хэрэглэгч нийгэмлэгийн санд нэвтрэхийн тулд үнэн 110 еврогоос эхлэх тусгай Unity лиценз худалдаж авах хэрэгтэй. Хоёрдугаар алхам. Split гэрээ байгуулж тусгай Unity Split токен хүлээн авах. Split гэрээний төлбөрийг төлсөний дараа сан автоматар Ultima токеноор дүүрч дараа нь тэнд царцдаг. 3-р алхам. Unity Split токеныг Smart Wallet руу шилжүүлэх. Эцсийн 4-р алхам. Урамшуулал тогтмол хүсгээ мартахгүй байх. Урамшуулыг зөвхөн нийгэмлэгийн сангаас Ultima токеноор төлнө. Ultima хөрөгч чадрын сан нь биткойны хязгаарлалтын гол асуудлыг шийддэг. Зоос олглох зардлын тогтмол өсөлт. Ингээд крипто зах зээлийн ихэнх үед гэрийн компьютер эзэмшигч хүн бүр майнинг хийх боломжтой байсан бол сүүлийн хэдэн жилийн хугацаанд ашигтай олборлолт хийхин тулд тоног төхөөрөмжөнд олон мянган доллар зарцуулах хэрэгтэй болсон. Ultima нэвтрэх зардал тогтоож дэлхийн бараг дурын хүний хувьд хүртээмжтэй болгодог. Нийгэмлэгийн шин сан нь хамгийн ихэнд нэгдэж хамгийн их ашиг хүртэж Ultima-гийн жинхэнэ халин болох онцгой боломж юм.